хайдан дэмдээ хэрэг лам нар ингээд олноор нь ингээд ичсэн. За би бол юу хэлэх гээд нэхэр ер нь нийгэм одоо өнөөдөр сошиалч бас хөгжчлээ. Бас нэг тиймэрхүү айц хүцтэй юм руу яваад байна шүү. Ер нь нийгэм ингээд үзэхэр л тэрэг хорн тэрэг ялна гэдэг энэ бүхэл. Тэгэхээр нэг тоо баримт чийлэхэд Монгол улс хилмигдсэн иргэдийнхээ тэр ял сонссон иргэдийнхээ 80% цаацлсан байдаг байхгүй. Энэ бол аимшигтай тоо байхгүй. 80%. Тэгэхээр энэ цөөхөн монголчууд чинь өнөөдөр тэр гашуун юмнаас сургамж авах ёстой маа. Одоо юм бол шүүн, хорн, яан гэсэн ийм юм зүйл байгаа та. Тэгэхээр би бол зөвхөн юу хэлэх гээд байна гэхээр нэг цалин мөнгөндөөч биш. Шүүхчийн ёс зүйтэй л хүн шүүхч хийдэг гэдэг ойлголтыг л нэгэн бид нар бүрдүүлэх ёстой. Энийг л анхаарах хэрэгтэй. Тэгэж тэр цалин мөнгө бол 80 дугаар асуудал. Ерөөсөө энэ ёс зүйтэй хүмүүс чинь шүүхч болдгийм байна гэдгийг бид нар бүгд нийгмээрээ ойлгож хүндэлдэг юм багчаа. Одоо ерөөсөө шүүх рүүгээ бас дайрдаг болсон. Тэгэхээр та нар хэлж штэ шүүхэд нөлөөлөхийг хориглоно гэд. Тэгэхээр манай яг энэ төрийн ордонд сууж байгаа хүмүүс энүүгээр өөрсдөө бас үлгэрлэх хэрэгтэй маа. Би бол одоо энэ дээр ерөнхий сайд дээр шүмжэлтэй ханддаг. Нямбаатар сайд дээр шүмжэлтэй хандж байна. АТГ-ийнх юм байна. Юурээс өөрсдөө гараад за энэ хэрэг дээр шүүх яаж шийдэхийг харна гэж ингэж хэлж болохгүй байхгүй да. Энд чи шүүхэд нөлөөлж байна. А эсвэл гараад баахан хүнийг зарлцдаг. Тэгэл нийгмээрээ тэгэл нөгөө засгийн газрын мэдээ юм болохоор эн чинь ингэж нийгмээрээ давлгаалж тэр чин сэвэгдчихэж шин. Тэг өнөөдөр энэ Монголд чин тийм гин буруугүй хүн ер нь үлдчихэж байгаа юм уу? Энийг яах юм? За тэрний хэргийг тэгж шийдсэн юм чи одоо тэрний хэрэг яаж шийдэхийг та нар харж байхгүй юу? Ингиж болохгүй. Энд чинь сошиалор эхлээд ялалчаад дараа нь тэр шүүгч чинь тэр чинь сэтгэл санааны бас асуудалд орж штеп. Хэцүү шүүхэд ингиж бид нар нөлөөлж бол болохгүй. Тэгэхээр энэ асуудал дээр одоо цаашдаа яах хэвээр юм онцгой анхаарч ажиллах хэвээр шаардлагатай тэр хуйлуудаа оруулаад тэр бид нар дэмжээд өгье, хилцээд өгье гэж байгаа.